9-р сарын 1-нд сургууль цэцэрлэгийг танхимаар хичээллүүлэх шийдвэр гарсан. Халдварын тархалт төдийлөн буураагүй байгаа энэ үед сургууль цэцэрлэгүүд хүүхдээ авахд бэлэн эсэхийг нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас шалгажээ. За шалгалтын хүрээнд сургуулиудад халдвар гарсан тохиолдолд авах арга хэмжээний талаарх зөвлөмж хөргүүллээ. Танхимын сургалт эхлэхтэй холбоотой сургууль цэцэрлэгүүд бэлтгэлээ хангаж байна. За тэгвэл боловсролын байгууллагууд, за эрүүл мэндийн ам болон боловсролын амнаас өгсөн зөвлөмжийг мөрдөж бэлтгэлээ хангаж байгаа эсэхэд нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас хяналт шалгалт хийжээ. За ингээд шалгалтын дээр үндэслэн боловсролын байгууллагуудад нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас хэд хэдэн зөвлөмжийг хүргэсэн байна. За тухайлбал сургууль цэцэрлэгүүдийг эхний ээлжинд дотоод болон гадаад орчиндөө ариутгал халдваргүйжүүлэлт хийх, за мөн хүүхдийн бөөгнөрөл үүсэхгүй байх тал дээр анхаарч орц гарц гаргаж халдвараас сэргийлэх дотоод журам боловсруулахыг зөвлөсөн байна. Сургуулийн байгууллагууд бол дараах хэд хэдэн зүйлүүд дээр бас анхаарч ажиллаж байгаа гэдэг дээр бид бас энэ зөвлөмж өгсөн. За нэгдүгээр нь юм бол энэ сургууль цэцэрлэгийн удирдлагууд маань сургуулийн үйл ажиллагаа эхлүүлэхээс өмнө коронавирус халдвар бас сурсан сэлгэц чиглэлээр бэлэн байдлаа хангаж төлөвлөгөө гаргаж дотоод хэрэгтэй үйл ажиллагаа удирдлага зохион байгуулалтаа гэж хангаж ажиллаач. За хоёр дэх нь сургуулийн үйл ажиллагаа эхлэхээс өмнө нийтийн эзэмшлийн зам талбай, за ойролцоо зам талбай сэвлэгээ хий. За сургуулийн байр, дотоод байр, мэрэгжлийн байгууллагаар халдваргүйжүүлэлт хийхээс гадна мэрэгчлүүдэд шавжгүйжүүлэлт хийлгэж байна. Одоо сургуулиуд маань бараг 2 жил орчим зарим сургуулиуд маань дүүрээс нь төр хугацаар зогссон байж байгаа. Тэгэхээр одоо мэрэгчлүүдэд шавжгүйжүүлэлт хийлгэж одоо хийлгэж байгаа гэсэн үг шүү. Тэгэхээр заа. Коронавирусын халдвар үед хамгийн эрсдэлтэй бүлэг нь 12-оос доош насны хүүхдүүд болоод байгаа. Тиймээс нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас 1-ээс 5 дугаар ангийн багш нар болон сургууль цэцэрлэгийн тогооч, цэцэрлэгийн багш нарыг эрүүл мэндийн үзлэгт хамруулж магадлалгаа гаргуулсны дараа ажилуулах зөвлөмжийг хүргүүлсэн байна. За, ёстой ерөнхий боловсролын сургуулийн 1-ээс 5 дугаар ангийн багш, цэцэрлэгийн болон өдөр үйлчлэл бүлгийн багш, хоол үйлчлэлийн ажилтнаар эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд хамруулах зорилго заасны дагуу эрүүл мэндийн үйлчлэл сэлх үйлчлэл шинжилгээнд хамруулж магадлалгаа гаргуулсан байна. За, энэ дөр бол мэдээж одоо эрүүл багш одоо хүмүүжүүлэгч ажиллах хэвээр байна. За, энэ дөр бол эрүүл мэндийн үйлчлэл сэлх үйлчлэгт оруулаа гэсэн зөвлөгөө өгсөн байна. За, түүнчлэн анх танхимд дулааны удирдалд цаг тутамд 15 минутын турш энгийн салхивчийг нээж агаар сэлгэх, өвлийн цагт механик агаар жуулалтын системийг тогтмол ажилуулахыг зөвлөмжөндөө тусгажээ. Замун дотор байранд нэг оронд ноогдох талбай хэмжээг 4 м квадратаас баггүй, за ор хоорондын зайг 1.5 м байхаар зохион байгуулах ёстой гэж сануулсан байна. Нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас 9-р сарын 17 хүртэл 959 боловсролын байгууллагад хяналт шалгалт хийх бөгөөд за шалгаж хянахаасаа илүүтэй зөвлөн туслах зарчмыг баримтлаж ажиллана гэдгээ энэ үеэр хэлсэн юм а.